За баярлалаа. За өнөөдөр чуулган засаглалт 2 хоног байна. Тэгээд Эрдэнтийн дичээсвэт албатай асуудлыг холбогдох үйлдвэрийн дагуу 1-дүгээрт шалах ажлыг бол би хангалттай бас гэж харж байгаа. Ер нь энэ асуудалд холбоотой талуудыг бүгдийг байлцуулаад асуулт мэтгэлцээний зарчмаар асуудлыг 1-дүгээрт шийдэх зүйтэй байх гэж харж байгаа. Ер нь бол 49% бол шалгах тал дээр бол арслан бүлэг бол байр суурь ямар нэгэн байдлаар эсрэг байр суурь байхгүй. 49% шалгаж болно. За өнөөдөр Эрдэнтийн 51% олботой асуудал улс орн даяар нэлээн одоо дуулан шуугантай явж байгаа. Энэ асуудлаар өнөөдөр Эрдэнтийн 49% ярьж байгаа нөхдүүд ерөөсө 51% олботой асуудлаар нэг ч үг дуурахгүй байгаа. Яагаад 51% асуудлыг өнөөдөр ярихгүй байгаа юм бэ? Аливаа асуудалд улс төржиж болно. Гэтэ шударга байл та. Энэ 51% ч нь одоо Английн арбитраж шүүхтэр нөгөө талд нь шийдвэр гараад 140 сая доллар буюу 354 төгрөгч өнөөдөр Монголын төр одоо төрийн өмчтэй Эрдэнэт үйлдвэрийн газар чинь төлөхөр болцсон ба шүү дээ. Тэ энэ асуудлыг яагаад ярихгүй байгаа юм бэ? Тэгэ 51%-той холбоотой олон шахаа бизнесүүд байдаг, олон тоо баримтууд яригддаг. Ер нь тэгээд энэ 51% холбоотой төрийн олон өндөр албан тушаалтнуудын одоо хууль бус үйлдэлүүд яригддаг. Энэ асуудал ерөөсөө яригдахгүй байгаа. Тэгээ одоо манай аюул сайхан гишүүний ярьж байгаа шиг зөвхөн 49% холбоотой эсэг нөхдөд одоо хууль хариуцлага тооцоо шалгаад өнгөрөх юм шиг яриад байх юм. Би бол өнөөдөр энэ 49% ч тэр 51% ч тэр энэ чинь нэг л үйлдвэрийн л одоо хувь эзэмшлийн асуудал ярьж байгаа шүү дээ. Тэгээ 51% ч тэр 49% ч тэр аль алийг хамтран шалгах одоо нэг байнгын ороо ажлын хэсэг гаргаад асуудлыг шалгадаг биш. Улсын их хурлын өөрийнх нь бүрэн эрхийн хүрээнд улсын их хурлын дарганы захирамжаар улсын их хурлаас албан ёсны ажлын хэсгийг гаргаж энэ асуудлыг шалгаж тогтоож шийдвэрлэх зүйтэй гэж ингэж харж байгаа. Тийм учраас би бол ямар горьвийн санал гаргаж байгаа гэхээр өнөөдөр улсын их хурлаас энэ Эрдэнэт үйлдвэрийн 51-49% хамтардхан шалгах нэгдсэн ажлын хэсгийг гарах шаардлагатай гэж одоо би үзэж байгаа. Тийм учраас ийм горьвийн санал гаргаж байна. Баярлалаа.